явж ихлээ. Хар багта тоцож өссөн сагсан бөмбөг билээ. Бөмбөг бөрөн хийштэй, ажиг төр хохин штэй. Боун хүүхэн чамд ганц тохин штэй. Айли багийн надтай гурмын гадаа тулгарна. Ганц тараад гараад ирэн түүний шагаа болгорно. Ингээд би сухарна, залхуу хөрвөл цацна. Дан тогтоод байгаа шүү, дараахан байгаа цана. 20 minutes later. Амтлагч, би бол багийн дуртгач. Шарап, аль хүтэн дамжуулаараа холбогч. Шана, үгэж үгч нүтэг хариулгаж байгаа шалаа. Ачичиний 21 номерийн мака. Доттолгооны тактик, ширүүн ха... За. За. Ма. Хайра, мэнда хайра. Мэнда, мэнда, мэнда. Мэнда, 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 мэнда лта. Яаа, ойшу. Морхарган. Аги мэнда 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 чидо чидо мэнда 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 баги баги яа хосо за за чо баги мен гаш цэлхөө мен гаш цэлхэл татхөө чидо мен гаш цэлхэл та чидо баги мен гаш цэлхэл яа та зөхөө за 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 хосо Хөлмөн. Наач хөлмөн толмор шүү дээ. Бумга. Гадаа тоо хөлмөн. Ана бүгд бол. Чу. Оч, тэмцээд ахгүй. Аа, хайш Чё, ты ассэмин? Алта! Чё! Алта, алта, алта! Юу алта? Юу, нач алта ислэн? Гарх! Алта, алта! Slam dunk to take me to the hoop. Yeah. My favorite play is the alley-oop. I like to pick